Анх дугаар наадмын нээлтийн ажиллагаа иймхүү эхлэхэд бэлэн болжээ. Өргүүдийн нэрэмжит аймгийн авраг шалралт тэмцээний шүүгчдийн бүрэлдэхүүнд нийтдээ очир ахлагчтай Бовсүмбэр аймгийн баг тамирчид орж ирж байна. Спортын өндөр амжилтыг хүсэн өрөөе. За Дадлаг сумын баг тамирчид Алдарт их авраг. За Дадлаг сумын цэцэрлэгийн одоо баг тамирчид маань 50 хүүхдийн бүрэлдэхүүнтэй оролцож байгаа. Нээж болон баяр хүргэж үг хэлдэг хэмээн аймгийн даяар дуусгах далай даян дархан авраг цагийг гэж сайхан үйл явдал болж байгаа. За энийг одоо гадлаг гишүүний хувьд бүхэн холбоотой хамтраад дахиад одоо Монгол бүхэн хөгөөж нэртэй бүх одоо цэцэрлэгийн цэцэрлэгүүдийг одоо энэ нутгийн салхи хөдөлгүүртэй адилхан ийм өгөөж хөтөлбөрөөр одоо хэрэгжүүлье гэж зорилт тавиад, тэгээ мөн энэ 16 онд Хэнтий аймгийнхаа 32 цэцэрлэгт одоо аймгийнхаа засаг дарга түүний тамган газартай хамтраад бид нар одоо хевс дэвсгэр хэрэглэгдэхүүн нар одоо гардуулж өгсөн. Тэгээ өнөөдөр бол бид нар одоо 2048 хүүхдийн барилдааны Хэнтий аймагт зохион байгуулах. За цаашлуул одоо бид нар Генесийн номд бүртгүүлэх ийм барилдааныг дараа жилээс зохион байгуулахаар ингэж одоо төлөвлөж байгаа. Барилдаан бол өргөн дэлгэр сайхан болж байна. Олон газраас олон бөгшүүд ирсэн. Өрсөлдөө ихтэй сайхан болох хаа. Ачгэрэл. Хаанаас ирсэн? Багнуураас. Багнуураас. А бүх барилдах дуртай юу? Дуртай. Хэр их барилдаж байна? Их. Их олон давдгүй. Давдаг. Барилж байгаа хүүхдэд амжилт хүсье. Би Багнуураас ирж байна. Би энэ тэмцээнд орох байна. Би Багнуураас ирж байна. Би энэ ажаа. Чи хэдэн хүүхд авах вэ? Нэг. Би л гоё. А? Би гоё. Шүүгчдэр ирээ. За өмнө дэлгэрийн сугар аригчаа Дэлгэр хааны отгон эрдэнэ. Наашны уулын надруу Дэлгэр хааны хишиг бат.